Биелгүн эх жаргалыг бүрэн мэдэрлээ. Биеслийн эх ухааныг танилаа. Бие сэтгэл минь тэтгэгдэн байна. Билэг оюун минь тэлэн байна. Би тал дассан тэнгэрийн гал юм байна. Мугуул гал чанар нь тэнгэр оршихуйг хэлж байж. Олон дүл нэгтгэх нь тэнгэр эвлэхийн нэр байж. Хүмүүн заяа эглэх нь хүн гал бадран байж. Хэн хэмээхээ таних нь зүрхний их огшил байж. Би санаж байна. Надад өвөгдийн их ухаан шингэснийг, өөрөөс минь удам минь эхэлдгийг, өр зүрх минь байгалийн химнэл гэдгийг, өнөөдөр би орших нь өн эртний түүх гэдгийг. Би огшин байна. Би бахтан байна. Биегүй хэрнээ биеийг минь тэтгэдэг биеслийн эх хүүрнэл. Өчил бүртээ үнэнийг таниулах үггүй энэ өгүүлэмж. Эцэстээ би байгаль юм байна. Огт ор үгүйг биелүүлж оршихуйн эхлэл болвоос оройн дээдээсээ гэрэлтэж олох буй би бүхнийг.